За, та бүхэндээ гайхалтай өдрийн мэндийг хүргье. Сайн уу? За, аймар Гэгээлэг харин чиг цоглос болж шээ. <laughs> Яг лээ? Монголоос авчирсан гоё амттангууд байна. Идэцэж харуулцгаая. Тэгээд одоо part 2-нд орж байгаа шээ заяа. За. За, тэгээ эхний нь хаан чипс. Одоо улааныг нь олоогүй, тэгээ арай төстэй яг байдаг хэлбэртэйг нь авсан байна. Энэ цөцгийтэй сонгинотой гэнэ. Яа, бага байхдаа чи ёстой нэр хаан чипсээр угжуулаад өслөө шүү дээ. Тэгээ өсөөл ингээд явж байхад ингээд давс мавстай гоё тий. Тэ. За, мэдээж бидний мэдж байгаачлан ийм байна. За, идэ. Идэг айгу удсан байна. Айгу удсан байна. Гоё нөө. Энэ хэлээр улааны бол арай зөөлхөн амттай юм уу? 19. Надад нэг гоё амт. Би ингээд 2 3 хоног идэж байгаа болохоор гоё амттай. Олон давтамжтай идэх нэг амт нь орж ирэх. Тэгээ идэлтэй давтамжтай. Нэг гоё амттай надад. А, тийм үү. Энэ жоо суул юм шиг үнэтэй улааны хувьд бол. Цэцгээтэй гэсэн юм. Би бол нэг 10-аас 5 маавал. За, яг дурсамжаа болоод нэг 7 6. Би чинь дурсамжаа болоод 19 өгсөн шүү дээ. Тийм үү. За, би нэг Тэгээ амт нь 10-аас 7 ч юм уу. За, энийг шууд ингэ авчнаа. Ба. За, сумо. Сумо өстой аймар иддэг ус энийг мангар татна те бүр. Тэг гоё. Фүү, бүр яг өөс чи чиг энийг идэх л зүгээр нэрээ. Энэ чи тэгээ бичээстэй байт юм а, ганцаараа булган идвэл амттай. Аа, нууж идвэл амттай, уралдаж идвэл янзтай гэж. <laughs> Нууж иддэг байлаа шүү ганцаараа та. Би тэрийг уншиж байгааг байсан. Жог. Тэгэхээр би нууж идвэл амттай гэх нь одоо ганцаараа идэхээр яг гоё цаддаг юм байна даа гэж бодоод иддэг байсан. <laughs> Тэгээд яг ганцаараа идэд үзсэн нэрээ цадаж байлаа шүү. За. Идцгээе. Аа. Гоё. Байдаг байсан шиг л байна тий. Йоо, энэ өстой гоё. 10-аас 10. Би сумо 10-аас 10-ыг өгнө. Сумо үнэхээр гоё. Би ч 10-аас 10. Нэг хэсэг мэсэг тасардаг байсан тий энэ. Гоё хальтай. Үнэхээр гоё. Али баба. Али баба биш. Али би. Али би. Али би харин Али баба харин аваагүй тий. Харсан тий та нар. Энэ бол гоё тий. Наад их гоё. Хямдхан байдаг тий. Мянга мянга байдаг тий. Тэр нэг мянга аа шигтэй нэг тийм хямдхан байсан юм 500 600. Энэ бол гэхдээ гоё, үнэхээр гоё. Аа, ёо амттай. Зөөлөрсөн байх юм. Тийм байна. Доторх нь зөөлөрч нөө нэг бичээнэрхэн юм. Тийм. Уул нь гоё хатуу байдаг байхгүй юу? Нэг гоё таг гэж таттай тийм. Угийн юм болсон байна тий. Замд ийм болно гэж байхгүй шүү. Угийн юм болсон бол энэ үнэхээр тэнэг болчих. Тэгээ энэ бол яг гоё нэг юм гоё шоколадын юм идмээр байгаа хорхойг бол яг хямдханаар боллоо бэлсэн. Тэгээс хэм хямдханч байгаагүй л те. Тэгээ хоёр угийн одоо байгаагаар нь юм чи одоо байгаагаар нь бол надад яг ийм төрлийн шоколаднууд дундаа бол үнэхээр мяа 4. 17. Энэ 상관없어. За, энэ йогуртыг бол хоёрыг авсан. Өчигдөр би өсөө нэг нь идсэн байгаа. Залгаагаар дөрвөөрөө байдаг штэ. Тэнгүүд ингээ нэг тал уул нэг л юм бүхэлдээ зургийг зүгээр ингээ дөрвөн хэсэгт ингээ хуваагдсан юм шиг. Тэгэхээр дээр нь тоор юм нэртэй ингээ зүгээр ингээ байнгуут яг тэр тоорны зурагтай байгаа хэсгийнх нь доор яг юм тоорны л амттай байгаа гэж би яг бодож авсан чинь яг л үнэхээр тийм л юм байлаа. Тэгэхээр багадаа бас тэг сэтгэдэг л байсан л да би. Өчигдөр би яг тоортой хэсгийг нь идсэн байхгүй яг тоортой л байсан. Тэгэхээр одоо энэ яг нэрсний доор зурагтай болохоор нэг юм амттай байна. Халбага. Ямар том халбага. Би одоо энэ чи одоо өөр жижиг халбага байхгүй манайд. Ягаан халбага өөр. Аа. Хэрүүлэх чинь харж гинөө. Вау. Энийг би нөгөө нэг би чинь хоёр дүүтэй хоёр дүү жоохон байх хоёр дүү. Йоо, энэ бүр аймар гоё амттай өчигдөр тоорных нэг гоё байгаагүй байхгүй юу? Ийхд аймар үнэтэй за. Тэгээ наа жоо би юм их яриад босгоо. Наа жоохон хоёр дүү л авч ирдэг ус. Тэгээ би тэрнээс нь л ээж ингээд хоёр дүү амсуулаад тэгээ жоохон үлэнгүүд над руу өгдөг гэсэн. Тэр үед л үнэхээр гоё амттай гэдэг байлаа. Одоо Йоо, энэ ямар гоё амттай наа. Мөнгөтэй бол энийг мангар их авч байгаад ганцаараа идэхсэн гэж боддог. Энэ аймар үнэтэй мэдэхгүй нэг нь 2000 бол одоо бараг 3000 болсон байх уу нэг нь. Тэр юу хэд байсан санал мэдэхгүй байна. За, нэг нэг талын. За. Байрны дэлгүүрээс авсан байх. Чамайг авдаг байхад л 1900 900 энэ 2000 гоё амттай. Яг үнэтэй л нэг жижигхэн юм байж. Яа. 10-аас 11. Үнэхээр гоё. Яаж ингэж сонин өөр амттай тийм. Харин тий. Яг энэ л гоё. Гэтэ яг нэртэй л гоё. 10-аас 10. За, дараагийнх нь Дижек. За, дижек бол яг дурсамжаа бодож авсан байхаас юм. Дижек ер нь бол онцгүй болоод удаж байгаа. Миний хувьд бол. Русский шоколад я. Нэг л шоколадын амт ч юм уу нэг л явхаа болцоо. Тэгээ 10 дугаар түггүй ахлах анги мангидаа бол. Яг л өлссөн хямдхан үед энэ чинь бас тэгээ 700 болоо бараг 1000 болчихсон юм. Би энийг одоо идэж байгаа юм яа. Тэгээ яваас амт нь гоё юм муухай болчихсон. Тэгээ та нар би харин зургийг нь бол соолоо иддэг үү? Соолоо одоо бол байдгийн бол байдаггүй бол мэдэхгүй байна. Аймар гоё амттай. Тэгээ жижигхэн бүр хэмжээ жижигхэн болчихсон. Дажгүй нөгөө юу? Дажгүй. Энэ жоохон чихэрлэг болсон байна. Гүү лөө. Амт нь аягүй сул байдаг. Энэ амт нь гайгүй болсон юм шүү. Үгүй би бол нэг идэж байгааг болохоор. Би энэ миний бол өлссөн үедээ л яах. Тий өлссөн. Нэг залгидаг байсан амтын амтал иддэггүй байсан маа. Одоо нэг амтлаад идчихээ тэгээс сонь анх идэж байгаа юм шиг амтагддаг. Тийм анх удаа идэж байгаа юм шиг байна. 10-аас 8.5. Гайгүй болчих. Энэ аягүй амттай байна. Чихэртэй байна. 10-аас надад 5. Энэ чихэрлэг мэдсэн чинь наа чинь сонь амттай. За сүрэн. За кагоме угаасаа нэг ч авч иддэггүй байсан. Би харин авч би идэж үзээгүй ууж үзээгүй энийг. Тэгээ би ууж үзмээр санагдаад энд хайсан чинь энд олдоогүй байхгүй. Тэр би Монгол очоор нэг авч идье даа гэж бодоод тэгээд. Тэгээ энэ болохоор ихтэй өмнө нэг ногоо бичлэгэн дээр уусан те дан ногоо тэр нь болов. Сонин юм байлаа. Би ихтэй нагацсандаа бол дан жимстэй жимс ногоотой холимог нь бол нагацсандаа бол жимс ногоотой холимог л те. Ууж үзчихсэн би ихтэй. Цөөл Made in Japan. Тэгээ Барса дээр авч үзээгүй ууж үзээгүй болохоор авъя гэсэн авсан байгаа. За хаста. Төлөө. Уус нь сайн л гэдэг юм байлаа. Ногооныхоос л муухай наадах чинь. Уул нь дан жимстэй байдаг юм байлээ. Тэр нь ямар амттай байдаг мэдэхгүй байна. Мэддэг хүн байвал бичээрэй алиа дан жимстэй эсвэл жимс ногооны холимог эсвэл дан ногоотой аль нь арай гайгүй амттай байдаг вэ? Энэ ямар сонин яг усан үзэм амтагдсан яг нэг ногоон амтагдаад байгаа юм. Яг холимог л ямар сонин амттай. Ийм өстой амьдралдаа амссан. Нэг зовоол уухаар юм уу? Дан ногоо л аягүй сонин байсан. Дан ногоо л аягүй гэсэн мэл те. Аягүй эвгүй. Яг бид нар нөө сураагүй болохоор. Тэг ногоо ингэж уудаггүй болохоор. Уул нь эрүүл юм байгаа штэ. Янз бүрийн чихэртэй ундаа авчсаас гэхдээ кагомыг үнэтэй байхаа. Нэг нь бараг 5. Үнэтэй. Би Монгол наа тэгээ сурч байхад бол байдаг л байсан. Тийм үнэтэй. Тэгээ авч чаддаггүй бас мангар үнэтэй. 3 4 мянга. Одоо бай 5 мянга болсон. Юу 4 одоо 9 8 мянга гэж болов. Үгүй ганцхан ийм нь үү? Тийм ээ аягүй үнэтэй байсан. Бид хоёрыг байхад чинь одоо 9 мянга биш ээ. байсан юм аа. Тэгээ одоо 5 мянга л болсон. Хоёулаа хэдээр авсан санахгүй байгаа тийм. Үгүй 3 4 мянга л итгэсэн. Их тийм их байдаггүй л байдаг байсан гэсэн элбэг байдаггүй л байсан. Үнэтэй байсан юм аа. CVJS байдаг. Тэр үед CVJS байдаггүй байсан байгаа шүү. 10 жил тахад. 10 жил биш ээ бид сүүл 12-оо төгсөөд нэг ойлоод Оюутан болоход. Оюутан болоход. Байсан би нэг тэр авч өгөө гэж бодоод байсан гэсэн авч чаддаггүй байсан юм аа. Оюутан байхдаа ч авч чаддаггүй байсан ба. Ажил хийдэг байсан мөртлөө авч чаддаггүй байсан. Айгуу тэ. Монгол тэр хэцүү дээ. Та их очсон чинь бүр аймар болсон тий. Йоо бүр аймар үнэтэй болсон байлээ. Юу манай монголчууд яаж амьдарч байна? Бол Монголд гэрийнхэнтэйгээ цуг амьдармаа. Тийм гялтан. А энэ гэхдээ нипс хямдхан байдаг бас 2000 л хийдэг гэсэн. Тэгээ олон чирэгтэй цаддаг юм энийг нь авч иддэг гэсэн. Ер нь манай үеийнхэн бол цадахын төлөө юм авч иддэг гэсэн. Хямдхан гоё том байвал тэгэл авна. Тэр материал затрал орц морц түүч хамаа авах тий. Баг. Хямдхан их л байх юм бол тэгэл авдаг байсан. Одоо нөхрөө тийм мэддэг юм мэддэг юм. Угаасаа нипс нэх аймар гоё биш. Гэтэ дажгүй гоё цаддаг юм аа. Айгу подогддог. 10-аас би нэг 6.5 өглөө. Би энд үнэхээр дуртай байсан. 10-аас 8. Дараагийнх нь сок байна. За сок бол үнэхээр дуртай байдаг. Гэтэ үнэтэй байдаг гэсэн. За би нэг бас баг биш үү яадаг бол ээжээс хоёр дүүд авч өгөхөд би бол үлдэгдэл иддэг байлаа. Үнэхээр гоё амттай байдаг. Би бол яг доороо л төрсэн дүү бол байхгүй. Ах нарын маань хүүхдүүд байгаа ч гэсэн яг ойр өсөөгүй болохоор Йоо энэ нөхөн ба сайн мэдэхгүй байна. За ингээд таглайн болоод байлаа шүү дээ. Үнэхээр гоё амтагддаг байсан тэр. Ээж тэр дүү нарт өгөхөд бол надад. Үнэхээр гоё тий. Надад тэгэхээр бага байх надад тэгэхээр тэр жоохон дүү нарт өгч явахад надад үнэхээр гоё санагдаад би нэг авч идээсээ тэр би жоохон том болж ирээд энийг ингээ авсан байхгүй. Тэгэхээр надад тэгсэн чинь надад нэг тэнэг санагдсан. Энэ нэгтээ сахарын хэмжээ нь бага юм шүү. Айгуу тийм чихэрлэг аймар чихэрлэг мэдж байгаа сок гэсэн чинь сок аймар чихэрлэг биш юм шиг амтагдах юм. За дараагийнх нь. За болог. Болог бол угаасаа аймар иддэг. Оюутан болоод иддэг те. Аймар идсэн. Яг жижигхнийг ингээл хуваагаад аваад идэх те. 1100 гэдгийг юм аа түдсэн. Өссөн одоо үнэ те. Мэдэхгүй яг хэд болсон мэдэхгүй байна. Бахаа энэ. Бараг 1700 болсон баг. Тэр нэг өөр төрөл гарчихсан байсан би очиж харсан. Цагаан шоколадтай юу? Цагаан шоколадтай биш нэг өөр нэг юм. Цагаан шоколадтай гэхдээ дотроо дэвсэлдэг чихэртэй ч юм уу нэг нипс шиг дотроо юм те өмнө мангар үнэтэй байсан. Аа, ойлгон таарсан шүү дээ. Йоо, нэг энэний угаасаа бол оо молко гэхэд байгаа. Блок бас үнэтэй тийм том шоколад байна. 6 7 мянга тэгсэн чинь тэсэлдэг чихэр нөхөн бүр 11 мянган зүглв. Юу яриад байгаа юм бэ? Йоо, 11 мянга төгрөг твшээд авах юм гинэ. Бас арай л Юмны үнэтэй аймар. Нэг хоёр самар харагдсан. Үнэхээр гоё амт нь бол үнэн. Яг гоё нэг шоколад идмээр санагдаж яг 1100 1400 оюутан байхад. Оюутан байхад аймар иддэг байсан байх. За, Alpen Gold-ийн савлагаанууд нь ер нь шинэчлэгдсэн юм биш үү? Үгүй юу вэ яалаа. Нэг юм аймар савнууд нь өөр болсон байсан. Аа, Venus-ны уут нь аймар өөр болсон байсан. Бүр dark шоколадыг авсан юм биш. Горын сурталчилгаа хийгээд байдаг Монголын шоколад байдаг штэ. Тэр чинь Alpen Gold-оос хямдхан юм байлаа. За, энэ хар шоколад идэж байгаагүй юм шиг байна. Идэж байгаагүй, идэж байгаагүй. Цэнхэр мэхэр нөө юм ногоон могооны л авч иддэг гэсэн. Миний хамгийн хэддэг байсан нь болохоор усан үзэм самрын холимог нэр ягаан өнгөтэй. Тэгээ хамгийн дуртай нь ягаан өнгийнх нь дуртай гэсэн. Тэр их аймар чихэрлэг. Тэр л ягаан уу? Үгүй яг юм пинк ягаан. Аа, бүлээн ягаан. Тий. Тэр шал таны явтай. Тэгээ чам чи яг алийг илүү хамгийн иддэг гэсэн. Зургийг нь оруулаарай. Би ногооны л иддэг, самартай байсан байна. Дан зүгээр самартай. Тэр ногоон л гоё. Тэр ч гэсэн гоё л да. Энэ яг Хар шар өнцөг чинь. Хар шар. Гайгүй чихэрлэг биш юм шиг мэдрэмж гайгүй санагдчих. Нөгөө Нэг идэж байгаагүй юм. Гэтэ 10-аас би 8 оноо өглөө. Үгүй адилхан юм. За гисэл байна. <gasps> Асгараад байна. Аа. Одоо энэ буруу харуулсаа би асгараад байна. Одоо энийг чанд яаж чанд идэх чи мэдэж гинүү? Усанд иддэг лөө? Мэдэхгүй, би чанд идэж үзээгүй. Би чанд идэж үзээгүй. Ингээл бутлаад дангаар иддэг байсан. Үгүй аа. Боцгож Бид нар тэгж иддэг байсан аа. Устай л холих байхаа. За энийг чанаад заяа. Үгүй аа. Үгүй аа. Гаран дээр тавьчаад долоож иддэг байсан юм аа. Үгүй аа. Иддэг байсан юм уу? Би тэгж санахгүй байна. Би яаж иддэг иддэг байсан? Иддэг байсан. За энийг чанаад жоохон буцаад тэгээд идэж үзье. Гоё амтлах байх. За зүгээр усан дээгээд буцалгачлаа. Тэгээд бол 이런 거 처음 봐. Харж байна уу? Нэг юм яаж юм аа желатин шиг ийм юм болгож болдоггүй байхаа. Тэгээ сайн мэдэхгүй байна. Ерөөсөө Доторх нь яг юм. Одоо би зүгээр энэ дангаар нэг үзээ. Дангаар нэрээ яаж иддэг байсан харуул үзээ. Энэ Би нэг иддэг байсан. Үгүй битгүй би кисэл ер нь иддэггүй л байсан юм. Би бол дангаар нь л иддэг байл. Би эзээч ингэж иддэг үзээгүй. Энийг тэг хөргөж иддэг санагдаад тах юм. Дангаар нь бол 10-аас 7. Дурсамжиндаа 7. Айгу өтгөн байна тий. Тийм өтгөн байх хэрэгтэй санагдаад тах юм. За чи амс. Багаар амсаа албаар. Айгу чихэрлэг гэнэ. Хөөмөр гоё юм байдаг те. Айгу чихэрлэг юм аа. Би усанд багтуулсан болов. Тэгсэн байж магадгүй. Тэгэхдээ айгу гоё юм байна. Ийм өтгөн нь гоё юм байна тий. Энэ тэгээд удах тусмаа жоохон өтгөрөөд ирэх санагдаад тах юм. Тэг мэдэхгүй. Хөрөх тусмаа. Оо! Айгу чихэрлэг юм аа. Үгүй би усын багтуулсан. Тэрнээс гоё юм аа болно. Өтгөн юм. Чи чи ус идэ. За гоё дараа. Би тэгсэн би оноо өгч чадахгүй шүү дээ. Өтгөн дээр нь өчхөө. Тийм юм. За маа жоохон ус эсэ. За энэ ер нь л чихэрлэг юм байна. Энэ надад нэг таалагдахгүй байна. Одоо таалагдах болчлаа айгу чихэрлэг. Зүгээр хоёр халбыг угаал болих юм байна. Харин тий. Усын жоохон их л хийх юм шиг юм. 3 оноо өглөө. За энэ устай найруулсанд нь би 10-аас 4 оноо. Энэ усгүйгээр дангаар нь идээсэнд нь дурсамжаа дээр 7 оноо. А усгүй дангаар нь би 5 оноо өглөө. Яаж Ее Эрдэнэ шиштэй цай. Энэ эрдэнэ шиштэй цайг би сүүл 12 төгсөөл уудаг бас тий. Та гэхдээ нэг хэлмээр байна. Ийм нэг удаагийн юутай ийм одоо уу кофенууд байдаг штэ. Тэгвэл нөгөө цагаан нь бид нар сүү гэж боддог штэ хуурай сүү. Гэтэ тэр хуурай сүү биш гэж хэлээ шүү нэг эмч хэлж байсан. Тэр бол транс тос гэж хэлээ. Тосноос гаргаж авдаг ямар нэгэн зүйл гэсэн. Тэгэхээр тэр транс тос чинь хүний биед маш муу. А ер нь одоо тэг хям ямд ихээр агуулагддаг. Тэгээд ерөнхийдөө ийм нэг удаагийн савсан ийм кофенуудыг битгий нэг хэрэглээрээ. Одоо би ганц ээ биш шүү дээ бүх төрлийн. Тэгээд битгий нэг уугаарай гэж бол хэлмээр байна үзэж байгаа хүмүүстээ. Гэтэ яг та хаяа нэг бол яг байх штэ хүндтэй. Тэгээд бид хоёр зүгээр дурсамжаас аяг уудаг байсан болохоор бас уудаг л байсан л да. Тэгээд тэрийгээ бодоол авчихъя. Би бол нэг уудаг байсан байгаагүй. Аа надад ингээд Наполеонтой хэдүүлдэг гэсэн. Би бол энийг нэг уудаг. Би Наполеон аваагүй штэ. Авчирч чадахгүй тань. Болно штэ. Ягараа. Нөгөө горзог. Горзог. Горзог би дургүй. Горзог гоё. Горзог ингээд мэдэгж амтан. За үнэлье. Хазлаа яг идэж байгаа юм шиг хазлаа. Яг өлссөн үедээ горзог явахгүй надад 10-аас 5 оноо. 10-аас би 8 оноо өгнө. Аймар цалгадаг горзог бүр. Яг өлссөн үед. Аа тэр энгийн нөгөө Наполеон гоё. Зүгээр яг юм. Жимс жимсний амттай юу? Жимсний амттай зүгээр юм юутай. Кремтэй. Кремтэй. Тэр бол бас яг л хөхтэй. Энийг бол бас гаран дээр тавьж байгаа гостой. Нэг уусан бол. Өлсөн өлөн явдаг гэсэн болохоор. Яа нэ ээж аа үдэж байгаа шүү дээ. Чи өлөн явдаг гэсэн юм ба тийм ээ. Үгүй өдөртөө тэр чинь хичээл дээр бас өглөөнөөс өдөр хүртэл тийм өлөн явж тэгээ дараа гэр лүүгээ харьдлаа бас өлөн явж штэ бас. А тийм үү. Танай л юм иддэг бас харьдлаа бас өлөн штэ бас. Тийм үү. За энийг гадаа дотоод нэг гисэж явдаггүй л За энийг одоо тэгээд юм сан. Гэр лүүгээ харьцсандаа өлссөн юм. За, энэ хоёрыг яаж найруулах вэ? Хоноосын гах гээд нөгөө. Үгүй одоо энэ хоёрыг яаж найруулах вэ? Мэдэхгүй аа. Одоо надад чи уух уу яах вэ? Одоо уух жоохон хорхон байна. Жоохон орохгүй байна, жоохон бодож. Мэд амтыг мэдэж. Амтыг бол мэдчихээн. Шууд үнэлгээ өгчээ. Энэ нь 10-аас би нэг уудаг байсан нэг тэгэхээр дангаар нийтэн ч нэг гоё амттай биш бай. Тэгээд 10-аас 4. Би бол тэгээд 10-аас 6.5 оноо өглөө. Амт нь гоё. Гэхдээ битгий уугаарай. Муу шүү. За, энэ бол ёстой гоё. Наа чи аймар чихэрлэг. Энэ бол 10-аас би 7 оноо өгнө. Би 10-аас 4 оноо. Аймар чихэрлэг. Энэ бол гоё. Бас л энийх тараас тацаахтай нэг сүүн шиг юмтай. Ер нь битгий ийм юм уугаарай хүмүүсээ, хүүхдүүдээ. Энэ хүрээд бид хоёрын амт маань дуусч байна. Баярлалаа. Байж байж байж. Аа за. Subscribe дараарай. Аа тийм. Тэгээ гоё. Instagram руу ороод follow хийгээрэй. Баярлалаа. Баярлалаа. Баяртай. Баярлалаа. Баяртай.